За, өдрийн мэнд, цайны цагийн мэнд. Цайны цагийн өдрийн мэнд. Йоо, утас бүр яг дэлбэрч ш, сая бүр мессежэндээ дарагдаад. За. Би нөгөө нэг ганц хоёр үлдсэн юмнуудыг хэлээд, тэгээ бас нөгөө нэг манайхаас худалдан авалт хийгээд, худалдан авалт хийх гээд нөгөө тавиулсан утаснууд байсан шүү дээ. Дугаараа бичээд тэгээ хувцас аваагүй нөхдүүд байна. Дугаараа бичүүлээд хувцас аваагүй нөхдүүд байна. За, тэдгээр нөхдүүдийн хувцаснуудыг би гаргаж зарахаар шийдлээ. Угаасаа нэлээ олон хоног хүлээж байгаа. Тэгээд нөө аавна гээд над дээр хувцсан дээрээ дугаараа бичүүлчихэд бас авч амжаагүй нэлээ хөөрхөн. Гэхдээ нэг аймар олон биш. Тийм хүмүүсийн хувцаснууд байна. Тэгээ би сая нэг хэд рүү нь ярьж үзлээ. Тэгсэн чинь өө яана мартцсан байна гэж яах шиг тий. Тэгээд за гэд. Тэгээд би шууд тэднэрийг нь бас гаргаад зарахаар шийдлээ. Тэгээд дандаа нэг давхцахгүй ийм сонин сонин юмнууд байгаа. Мэдээж хүний авсан юмнууд байсан учраас та хараагүй юмнууд байгаа. За, тэгээд тэдгээрийн ч гэсэн би тэр 50% нь оруулаад шууд зарлаа. Одоо яг та авч чадаагүй юм чи тэгээд миний хохь биш үсттэй тий. Нөгөө миний юу биш үсттэй. Тэгээ одоо авч байгаа хүмүүс нь азтай байна үсттэй. Хэн хамаатай ингэж бодлоо адин би нэг тэгээд ямар ч байсан нэг хөөх хөөхөн цөөхөн хэдэн шиг юм дугаарыг нь ямар ч байсан салгаах юм байсан. За, тэгээд дугаарыг нь салгаж байгаад та хэдтэй үзүүлье. Ямар ч байсан би сая бол нэлээ хэдрүүн залгалаа бас. Тэгсэн чинь тэгээд нөгөө авах боломжгүй болцсон байхгүй юу гэд авахгүй авахаа больчлоо шүү гэд бас мессеж илгээч хүнд болно штэ зарим нэг хүмүүс. Тэгсэн чинь тэгдэггүй юм байна. За, тэгээ админ яг тэдгэр хүмүүсийн хувцаснуудыг нь дугаарыг нь хуу татаж авч байгаа. Та хэдтэй үзүүлэхээр шийдлээ. Нэгэнтээ л өнөөдөр хямдрал зарлж байгаа юм чинь. Тэгээ та хэд маань ч гэсэндээ амжаад авна үзээ. Тэгээд өнөөдөр аягүй их ажилласан чинь хэвлийгээр хатгаад тооноос өгөөд байгаа шиг байна. За, тэгээ тэдгэр хувцаснуудыг үзүүлчихье. Тэгэхгүй болвол угаасаа тэгэл одоо тэгэл өнгөрсөн одоо манайхаа гэдэг шиг авч чадаагүй бол одоо тэгээ яах вэ? Одоо тэгээ энэ дээрээс амжаад авна үсттэй гэдэг шиг авахгүй бол тэр л үз гэдэг үг байна. За, тэгээд юу яа? Мессежүүд аягүй их давхардаж ирээд би бүр дотор нь бас будлаад тэгээд аягүй гоё тэвчээртэй хүлээж байгаараа манайхаан. Тэгээд ямар ч байсан саяны авсан хүмүүсийн юмнуудыг шүүж үзээд баталгаажуулсан. За, тэгээд зарим нэг юм жоохон зөрүүтэй гараад ирсэн байна. Давхардаж орж ирсэн хүмүүс байна. За, тэгээ тийм байна ямар ч байсан. За, одоо би размеруудыг хэлээд явна. Нэг нь нэг байвал нэг, хоёр нь хоёр байвал хоёр гэ хэлээ явна. Гэхдээ хоёр юм тунчиг ховор юм байна. За, одоо яг тэгээд угаасаа л 50% учраас ямар ч арзмааргүй л байгаа. Тэгээд дээрэс нь хүмүүс авна гэд тавиулчаад авдаггүй бас тийм тохиолдлууд байдгийн байна. За, тэгээд би чи ер нь л ихэнх хүмүүстээ бол өгье гэж боддог. Тэгээд нөгөө сүүлд бас нэг 5-аад мянган хүн манай пэйж дээр нэмж орж ирсэн шүү дээ. Тэгээд анх удаа худалдан авалт хийх гэж байгаа хүмүүс нь одоо нөгөө авъя гэж биччихээд аваагүй л нөхдүүд байгаа юм шиг байна ер нь. Аа, түүнээс биш миний таньдаг хүмүүс бол бүгдөөрөө авъя гэсэн юмаа шууд авдаг. Аа, тэрийг бол би мэдэж байна. Тэгээд за одоо байгааг нь яг үзүүлээд явчихъя. Тэгээ бүгдөөрөө 50% хямдарсан байгаа. Мэдээж хүргэлтийн 10,000 төгрөгөөр нэмж хийнэ гэдгийг сайн санаж байгаа байхаа. За, энэ хөөрхөн baby pink ягаан подволкноос нь эм ганцхан ширхэг шүү. Эм ганцхан ширхэг 80,000-аас хямдраад 40,000 болсон. Тэгээд хүргэлттэйгээ 50,000 болно. За, baby pink ийм гоё подволкоос нь эм размер шүү. Ягаан өнгө ганцхан ширхэг байна. За, эм ягаан ганцхан ширхэг байна. За, дараачихь нь болохоор за энэ байна. Энэ baby pink-ээс арай бүдэгхэн. За, ийм нөгөө ягаан өнгө. Арай усан ягаан. За, энээс нь бас эм размер ганцхан ширхэг байна. За, эм размер ганцхан ширхэг байна. Энийг нөгөө уутанд их бол бас би төрчнө. За, эм размер ганцхан ширхэг байна. Энэ ягаанаас нь. За, би одоо ингээд сайхан харуулчих. Тэгээ та хэд маань 50% дээр нь авна. Энэ нь мөн адилхан юунаас 80 мянгаас 40 мянга болоо хямдарсан. Тэгээ хүргэлтийн 10-аа нэмнэ гэсэн үг. За, энэ чинь хүн авсан. За. Нэг ийм цагаан подволк байна. Размер нь уг нь бол XL юм байна. Гэхдээ би бол L болно гэж бодож байна. За, энэ XL юм байна. Гэхдээ L-д бол ийм цагаан өнгөтэй байна. За, энэ нэг ширхэг л байгаа юм байна. L-д болно шүү. Уг нь бас уналт нь сайн л даа. Гэхдээ би нөгөө левчик мэвчик гаргахгүйгээр ингээд L-д нь байвал зүгээр юм болов уу гэж бодож байна. За, ингээд L ганцхан ширхэг байна, цагаан. За, дараачийнх нь юу вэ? За, хар цамц. 160 мянган төгрөгөөр зарагдаж байгаа энэ хар цамц байгаа. Энэ цамц болохоор L-д таарах ганцхан ширхэг байгаа шүү. L-д таарах ганцхан ширхэг байгаа. 160-аар зарагддаг цамц L-д ганцхан ширхэг 80 мянга болоо хямдарна. Хүргэлтийн 10 мянган төгрөг нэмэгдэнэ шүү. Энийг хар саарл хоёрын хүн хоёуланг нь авна гэж тавиулсан дугаараа бичээд тэгсэн чинь аваагүй байна. За, тэгээ цагаан саарлаас нь мөн адилхан L ганцхан ширхэг байна. Энэ цагаан саарл нь ийм өнгөтэй шүү. Яг саяны хар цамцны цагаан саарл нь шүү. Энэ L-д нэг ширхэг. За, ингээд энэ дуусч байна. За, дараачийнх нь болохоор за, энийг бас хоёроор нь авъя гэж тавиулсан байсан. Аваагүй юм шиг байна. За, энэ нөгөө аймар гоё цамц чинь 40 50 кг-аас 80 90 кг хүртэл таарна. Бас 160-аар зарагдаж байсан цэнхэр өнгөтэй нэг ширхэг байна. За, энэ за 80 мянга боллоо. Ганц ширхэг. Олив ногооны хүн авна авахгүй гэсээр байгаад ганцаараа хөөрхий үлдчихээд би нөгөөх нь мөнгө нь ороод ирэх юм болов уу айл зарагдчихсан гэж биччихин. Тэгсэн чинь хэн ч хийгээгүй хөөрхөн үлдчихсэн байна. За, олив ногоон ганцхан ширхэг энэ. 80 160 мянгаас 80 мянга болоо хямдарсан, хүргэлтийн 10 мянган төгрөг нэмэгдэнэ шүү. Энэ бүр аймар гоё. За, ингээд дуусаа. Энэ 40 50 кг-аас 80 90 кг хүртэл таарчнаа. За, энэ За, дараачийнх нь энэ аягүй хөөрхөн. Энийг би хараагүй байж байгаад юу яачихсан. Өнгөрүүлсэн билээ. За, энэ бол SM-д таарах нь нэг ширхэг байгаа энэ цамц. SM-д таарах нь нэг ширхэг байгаа. XL-д таарах нь нэг ширхэг байгаа. XL ярдмаартай. Нэг ширхэг, SM-д таарах нь нэг ширхэг байгаа. Ер нь XL нь бол 70 кг-аас жоохон дээшээ л таарна шүү. За, энэ цамц бол бүр аймар гоё. 160-аас 80 мянга болж хямдраад тэгээд хүргэлтийн 10 мянган нэмэгдэнэ шүү. За, ингээд SM таарах нь нэг, L, XL таарах нь нэг ширхэг байна. За, ингээд ийш нь тавилаа. За, энийг ингээд тавилаа. За, өөр юу вэ? За, энэ нэг ширхэг байна. За, энэ өстой тасархай цамц. Энийг би өөрөө өмсдөг юм. Энэ бас SS XL хүртэл таарна ийм гоё цамц байгаа. За, энэ болохоор 160-аас 80 мянга болоо хямдарсан. За, ганцхан ширхэг байгаа шүү энэ цагаан. За, ийм гоё. Аймар хөөрхөн байгаа биз. Авъя гэж бичихгүй нөө юу руугаа чат руугаа бичээд орхичих. Тэгэхээр админ хариулна шүү. Тэгээд би дансаа өгөх юм бол энэ нь нэг ширхэг нь байна гэсэн үг. Данс нь очихгүй аа дууссан гэвэл тэгээд дууссан л гэсэн үг шүү. За, мэддэг хүмүүс нь данс руу хийхгүй. Please. Та хийчдэг шүү. Тэгээд дураараа хийчээд байх болгочдөг шүү. За, энэ. За, нэг хар подволк гарч ирсэн. S арзмарын хар подволк гарч ирсэн. S арзмарын. За, нэг ширхэг хар подволк гарч ирсэн. S арзмар шүү. За, үнэ нь 80 мянгаас хямдраад 40 мянга, хүргэлтийн 10 мянган нэмэгдэнэ шүү. Саяны хар подволкных нь цагаан подволк нь мөн адилхан S нэг ширхэг байна. Ингээд 80 мянгаас 40 мянга болоод тэгээд хүргэлтийн 10 мянган нэмэгдэнэ шүү. Түрүүн дууссан гээд байсан гэнэ. Дууссан гээд байсан чинь харин мөнгөө хийгээгүй байна. Мөнгө нь хийгдсэн болов уу гэсэн чинь мөнгөө хийгээгүй байна. Тэгээд буцаагаад гаргаад ирлээ. Мөнгө нь хийгдээгүй болохоор би чи нөгөө хүн авъя гэнгүүт л итгээл зарагдчихсан гээд тэгчихэж байгаа шүү дээ. Тэгэнгүүт л мөнгө нь орж ирээгүй юм чинь би мэдээж гаргаж ирж тавина шүү дээ. Би ямар аймар жоохон маргаантай болчхоод байна. За, энэ ийм арзмаар үлдсэн байна. За, өөр юу вэ? Өөр за, энэ хөөрхий ягаан күртик энэ SM-д л таарна шүү. Энэ M арзмаар нэг юм SM-д таархан шүү. SM таарах нь ганцхан ширхэг үлдсэн байна. Энэ ягаан күртик SM-д таарна шүү. Борооны цов шиг өмсчиж болно, салхи малхинд өмсчиж болно. SM-д таарна ганцхан ширхэг байна. За, ингээд 220 мянгаас хямдраад 110 мянга болж байна. Энэ бүр аягүй гоё күртик байгаа. Нимгэхэн мөртлөө аягүй гоё. Ер нь жоохон салхи малхинд өмсвөл зүгээр. Уул мууланд алхаж байвал өмсвөл зүгээр аягүй хөөрхөн күртик байгаа. За, энэ маань ингээд ганцхан ширхэг SM бэлдээд дууслаа. За, энэ ийм юмнууд үлдсэн байна. За, одоо нөгөө нэг дугаараа тавиулчаад аваагүй нөхдүүдийн юмнуудыг бас харуулнаа давхар. Эднэр. За, энэ SM-д таарах унтлагын хувцас шүү. Өнгө нь ийм өнгөтэй. За, энэ SM-д таарах өнгө нь ийм өнгөтэй. За, энэ дээр өмдтэйгөө. За, энэ болохоор 130-аас хямдраа 65 мянга, хүргэлтийн 10 мянган төгрөг нэмэгдэнэ. SM-д таарна шүү. За, хоёр дахь нь за нэг ширхэг улаан палааж. За, энэ мөн адилхан дугаараа бичүүлээ аваагүй. SM-д таарна. Ганцхан ширхэг байгаа 90 мянгаас хямдраад 45, хүргэлтийн 10 нэмэгдэнэ шүү. Ганцхан ширхэг улаан байгаа. За, энэ. За, дараачийнх нь 110 мянгаар зарагдаж байсан. SM-д таарнаа. SM-д таарнаа. За, энэ шорттойгоор мөн ганцхан ширхэг байгаа. 55 болно. Тэгээд хүргэлтийн 10 нэмэгдэнэ шүү. За, энэ ийм. За, миний өмссөн байгаа бас байгаа. SM-д таарна. Мөн 65-аас юунд биш ээ 110-аас 55 мянга болж хямдрана шүү. Энэ. За, энэ нэг ганцхан ширхэг байгаа. За, дугаараа бичүүлсэн хүмүүс аваагүй хүмүүсийнхийг би одоо гаргачихж байгаа шүү, өнгөрсөө. За, энэ айгүй гоё хар өнгөтэй ганц ширхэг байна. Бас. Энэ түрүүн гараагүй штэ live дээр иймэрхүү юмнууд. Энэ хүмүүс нь дугаараа бичүүлч аваагүй учраас тэгж байгаа. SM дээр SM-д таарах ганцхан ширхэг байна. Бас 110-аас 55, хүргэлтийн 10 мянган нэмэгдэнэ шүү. За, энэний цагаан нь байна. Цагаан нь болохоор L-д таарах нэг, M-д таарах нэг байна. L-д таарах нэг, M-д таарах нэг байна. Нэг нэг байна. Хоёр ширхэг байгаа. Хоёр хүн тавиулсан байсан. Хоёулаа аваагүй юм шиг байна. За, энэ S биш за S M-д таарна бол нэг нь бол L-д таарна шүү. За, ингээд ийм цагаан өнгөтэй байна. За, нөгөө хар палаж бас хүн тавиулч аваагүй байсан. Энэ түрүүний live дээр ч байгаагүй шүү. Айгүй маргаад яхарна. За, энэ ганцхан ширхэг байна. Энэ 90 мянгаас хямдраа 50 45 мянга, хүргэлтийн 10 мянган төгрөг нэмэгдээд юу болж байгаа шүү. 50 55 болж байгаа шүү. SM-д таарна. За, ингээд эдгээр зүйлүүд үлдсэн байна. За, энийг түрүүн юу яачихжээ гэсэн энэ хоёрын хооронд үлдчихээр нь за энийг би ингээ хямдруулчихъя за юу. Энэ айгүй инээдтэй арзмар үлдсэн. За, хар 250 эртүүз байгаа за юу. Хар 250 мянган эртүүз байгаа. Энэ ерөөсөө угаасаа хямдардаггүй байхгүй. Өөрөө цаанаасаа 160 идэт 167 8-д ирээд би 250-аар зардаг байхгүй. Та хэд бараг мэдж байгаа даа. Тэгээд нөгөө ачаа тээш мэш холын тээвэр мэвэр нэмэгдээд энэ эртүүз чинь өөрөө 200 мянгад ирдэг эртүүз юм. Тэгээд би 250 зардъя. За, энэ эртүүзнээс нь энэ эртүүзийг нь 150 мянга болгоо хямдруулчих. Одоо хоёрын хооронд ийм үлдсэн юм чинь. За, энэ нь S нь хоёр ширхэг байна. S хоёр ширхэг байна. 150 мянга болгоо хямдруулчих. S өмсдөг бол хоёр ширхэг байна. За, 150 мянга. L ганцхан ширхэг байна. L ганцхан ширхэг байна. XL хоёр ширхэг байна. XL хоёр ширхэг. Ингээд 150 мянган төгрөг болгоод энэ эртүүзийг нь бүр дуусгая. За, ингээд яг эдгээр зүйлүүд л админд нь одоо үлдсэн байна. Ингээд л ийм жоохон юмнууд үлдсэн байна. Тэгээд та хэд маань авах юмнуудаа чатаар бичээд миний данс очих юм бол баталгаажуулж хийх нь байна. Түрүүн live хийгээд дансаа явуулсан мөртлөөрөө бас хэд 4 5 хүн хийгээгүй байна. Тэгээ би нөгөөд хийх нь хийчих байх гэж найдаад оо зарагдчихсан гэдэг байсан. Тэгсэн чинь зарагдаагүй байсан нь ийм учиртай шүү. За, тэгээд стил нөгөө 90 мянган төгрөгийн 3 өмд маань болвол одоо нэг 10 хүн аваад бараг дуусчих байх. Ингээд 3 ширхэг даавуун өмднөөс 2 ширхэг цайвар. Ингээд 90 мянган төгрөгийн үнэтэй шүү манайхаа. Энэ өмд нь бол 10 ширхэг үлдсэн байна. Зунжингаа өмснө 70 45-аас 70 кг-д ямар ч асуудалгүй таарнаа энэ өмд нь. Энэ бол хямдрахгүй. Энэ одоо айгүй тийм бараг нөгөө нэг ашгийн бус өмд байгаад байгаа маа. Тийм учраас энийг хямдруулахгүй байна. Админ зарим нэг тохиолдолд нэг ганц ганц ширхгийг би бэлгэнд явуулаад байгаа. За, ийм байна. За, ингээд бүгдээрээ дууссан шүү манайхаан. Одоо ойрноо ерөөсөө бараа мараа хямдрал юу ч байхгүй. А нөгөө бор өнгөтэй трапецийн өмд маань бор подволктойгоо бол ямар ч хямдрал байхгүйгээр 370 мянгаар S, M, L, XL зарагдаж байгаа. Хар трапецийн өмд маань 250 мянгаар ямар ч sale гүй зарагдаж байгаа. Гэхдээ хоёрхан ширхэг л дээ. За, тэгээд нэг тиймэрхүү байна. Бүгдөөрөө өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Одоо мессежэндээ хариулаад ингээд хүргэлтүүдээ боочъё. Өнөөдрийн худалдан авалтын хүргэлтүүд маргааш оччих байх шүү. Уг нь бол 24-өөс 48 цаг хүргэлт гэдгийн. Гэхдээ би 24 цагт хүргэхийг маш ихээр хичээдэг шүү. За, баяртай бүгдөөрөө. Хүү 120 хэдүүлээ. За, баяртай.